За миний хүү. Энэ байр шүү дээ. Йоо, аава тийм та чинь 3 5 хаават маават гээд хэдэн. Үгүй чи өөрөө тэнд амьдрахгүй гэдсэн шүү дээ миний хүү. Та үүдэн намайг түгдэн гэдэг юм чи би яаж амьдрах. Үгүй тэгэхээр нь миний хүү. Аав нь анх чамайг төрөхөд байсан энэ байранд авчирлаа. Нэг өрөө байр. Үу, энд би анх байдаг юм. Тийм шүү дээ. Аав нь бүгдийг тэгээс эхэлж байлаа миний хүү. Тийм үү? Тийм. Дурсамж шиг гэсэн байрандаа ирлээ. Оо за. За миний хүү. Энэ тэрэг. Энэ миний хүүгийн анх хөлд орж ирсэн тэрэг миний хүү. Оо за. За. Гэхдээ та энэ баатаныг одоо ч ингэ Тийм шүү дээ. Аав нь хадгалаад явдаг. Намайг хөө. Энийг хар миний хүү. Энэ миний хүү. Энэ хүмүүсчэл би эмэгтэй штэ аваа би эмэгтэй штэ гэж бүдгүй. Хөөрхөө. Ямар тийдэг юм аваад аа. Миний хүү одоо энд тэгээс эхэлж амьдрна ойлгосон уу? Би өө тэг юу тэгээд юм дээ. Тэгээд адуу наатын хүүхд зай тэгээд ихтэй амьдаад явж чи. Миний ихэд автоматыг хараад тий. Гэхдээ юм яаж чадахгүй яаж би тэг гантаад амьдрах. Аа миний хүү тэгээ болно штэ. Аав нь мөнгөтэй хүүгээ хэлийг татуулж ил дээ болохгүй бол. Тийм үстэй. Яа за түг тэгээ тэгээд. Энэ миний хүүгийн анх унтдаг байсан орон миний хүү. Энэ үү? Тийм штэ. Энд дээр энэ унтдаг байт юм аа. Бүү байлаа. Миний хүү. Ямар гоё од вэ? Аав аав гэд. Ямар гоё од вэ? Йоо аав ёо. Үү дээ аав. Хүүгээ санаад байна. Оо зэ аав. Оо миний хүү байгаа шүү дээ. За миний хүү. Би ямар хүтэн байгаа юм? Би хүт юм уу? Үгүй миний хүү. Ямар муухай байж юм. Аав нь бас сэтгэл хөөрч штэ миний хүү. Би ч энэ орны унтдаг юм аа. Ямар гоё. Та Жоохон тэр гар хаана байна? Оо аав. Оо за миний хүү. Тэгээд энэ сандлыг чи эвдэлжээ чи бүдүүн болохоор. Тийм үү? Тийм шүү дээ. Тарган юм чи миний хүү яах юм? Наад чи эвдэлчихэж байгаа шүү дээ. Аав нь арчис тургаа юмдаг хүүгээ тэрэл. Хэн нь аав юм бэ гэл хүмүүс чи. Тэгдэг байлаа миний хүү. Та тэгээ одоо өвчөө хөдөлгөөд гараа та. За. За миний. Тэгээд юмд бол мөнгө яая тэгээд. Гантаадаа нэг баян маян юм тэг. Баян дүндөө байгаа тий та. За. Төдөөд юм. Үгүй тэгээ миний хүү өөр тэгээ та тэгээд годно одоо. 6 одоо гантаад амьдрах юм. Тийм шүү дээ миний хүү ганцаараа амьдрах шүү дээ. Одоо хамгийн гол юм нөө чимгээ ээж чи ирэх гээд байгаа шүү дээ миний хүү. Чимгээ ээж чи. Миний хүү. Ээж гэж дуудана шүү дээ. Үгүй би одоо Би чамайг ингэж хайрлаж өсгөсөн. Тийм үстэй миний хүү. Яа, та би тү гантгаа одоо ээж тэгээд дуудъя. За ямар ч сан цаашдаа ээж гээд дуудчих заяа. За тэгээд тэгээд ихтэй хавьяа ямар хүн байгаад байгаа. Аа тэгээд чиний хэл хөөх юм уу? Хөөрхөн шүү дээ миний хүү. Хаанаас нь ч харсан мисс шүү дээ. Хүмүүс тэгээд ядаад энэ хүүхэд нь бондгод тариа муутай хэд муутай тэгээ ээж нь тариа муутай юм бэ гэ хүмүүс ядаад тахав яах юм бэ? Үгүй яах вэ? Тэгж ярих юм бол аав нь шууд эхнэргээ засуулж ил та. Мөнгө шүү дээ мөнгө. Юмудад мөнгө мөнгөө бүгдийг хийдэн гэж юу байд юм. За аава би одоо тэгээд өртөөд юм тудаад юм та тэгээд мөнгө тэгээд ядаад хүүхэд нь өдөөд даа. За одоо миний хүү шууд нисдэг тэргэнд суугаад нисье. Гадаад очиж хоол идэ. Тхөө. За явъя. Аа хоёдоо ид одоод ойрхоны гадаа хоол идээд. Тэгээ ээ энэ чинь тэгээ олигтой амтай байхгүй шүү дээ. Монголд миний хүү хог болцсон шүү дээ. Түтээ юм ээ тэгээд. Аа зүгээр гаяа түүний гадаа хоол идэ би тийм хитэн хитэн минь тууд. Ваа да. Би бөөжж идүү. Ва да. Энэ шүү сайхан шүү дээ миний хүү чинь. Энэ шүү гөөх юм уу чи? ээ? Хөөхөн дүүтэй болох юм уу чи? Мандаачаад. За гарыг миний хүү.